яваан төргөн ааш гаргат юм би. Угаса гэрт байгаа ганц төргөн аашт нах. Тэгээ төргөн ааш гаргаал. Дандаа гомдож төг уучлаарай. Гомддог тийм. Санаатай буюу санамсаргүй гомдоох үйлдэлүүд их байдаг. Энийг хүмүүс заримдаа санаатай гомдоочтой гэдэг л бүгэн үнсийг гомдоод байдаг. Ер нь альва хийж байгаа нэг юм гомдол төнөрхлийн асуудал бол дандаа санамсаргүй байдаг шүү. Эцээч хин нэг хайртай хүнээ ч юм уу санаатайгаар гомдоо. Ингээ гомдоо чи таа гэж бодчихсон шүү. Санамсаргүй үйлдэл байхгүй. Тэгэхээр тэр санамсаргүй байгаад байгаа дуучлаарай. Санамсаргүй гомдоо гадагш. Санамсаргүй гомдоо гадагш шүү. Тэнд дуучлаарай. Талархах юм маш ихтэй. Илүү бүтэн амьдрал байлгана гэдэг чинь бол хамгийн том талархах зүйл гэж бодож байна. Тэгээд одоо аюутын хүүхдүүдтэйгээ ийм бахархалтай аа байж, надтай ийм халамжтай хань байж, ээж аавтай ингээд маш халамжтай сайн хүү байж чаддагт нь бүх зүйлд нь ер нь бол баярлаа. Аа хамгийн анх одоо эрэг хүн гэж одоо нэг ийм хүн байх гэдэг нэг юм дотор байдаг төсөөлөл байдаг тий. Яг тэрийг бүрэн дүрэн байлгаж чаддаг гэж ер нь бол хамгийн анх надад нэг тийм л мэдрэмж төржсэн. Нөгөө эмгтэй хөхөд бол нөгөө ааваараа төсөөлдөг гэдэг шиг. Миний аав шиг илүү дотоо зангуу. Тэг хамгийн одоо мундаг гэр хүн байгаад нь л талархъя. Анчи яс юу? Аа. Нэр шиг. Намайг оного ярихад дандаа нээлт баярлаа. Би нэг амар муу оного ярьдаг. Гэхдээ сонсоод байгаа аимшигтай муу ярина. Тэгээ үнэхээр инээдэнгүү болгоод ярьчдаг. Тэгэхээр дандаа инээдэг байхгүй. Жинкнээсээ. Чао бордростой я жинкч юм уу яаж нэг гэдэг. Айгуу гоё авдаг шүү дээ. Тэр чи айгуу том талрахгүй шүү дээ. Өсөд юм шиг ойлгохгүй байгаа. Манай ангийнхан хүртэл гэдэг шүү дээ. Угнаг ярьсан дуянгаал инээн гин. Тэгэхээр дэмжээд л ахгүй юу? Дандаа дэмждэгт бас их байна. Талрахгүй шүү дээ зүйтэй шүү. Ганц л юм амлаа. Би энэ гэр бүлийг бүрэн бүтэн байлгана. Гэр бүлээр нь байлгана. Зээч хөвгүүдээ аав байхгүй, ээжгүй байхгүй. Тэ? Яг л дараа дараагийн гарч ирэх тэр сэхүүсэн тэнгэрүүдийг яг л нэг үйл төр яавар. Нэг үйл төр ээжээр нь байлганаа. Шулуухан хэлээд байгаа. Шулуухан хэлчих. Сал энэ амьдралыг салгахгүй. Тэрэн дээр би бол бац гэсэн. Бас битээр. Одоо битээрийн үед сачих гад байх үед аль байх юм олон жилийн турш. Чи салчих гэсэн. Өө сайхан зүгээр. Чи сайхан дэр би сайхан дэр гэж тохиолд ганцхан шалтгаан байдаг. Юурээс гэр бүлийг байлгаж идэг. Энэ бол та хоёрын дундаас гарсан хайр тэр хүүхдүүд идэг. Би өөрөө бас яхан нолгүй л миний ээж аав хоёр баг багт манаас хоёр тишээ болсон. Маш олон салтууд байдаг. Маш олон нийлж. Тэр нь яг хуу хүн талаа бодох юм бол тийм шүү дээ. Тийм үстэй. Нөгөө хүн ганц л амьдрах нэг ганц амьдрах юм чи өөрөө сайхан байж амьдрах. Нөгөө өнөөж сайхан байлгаад амьдрах. Тэр бол би салт нь буруу өгдөггүй. А гэхдээ би одоо яг хоёрынхаа өмнө энэ олон үзэгчтэй юм. Энэ гоё хамт олон багийн өмнө мянгаар уурж байгаа, тайр тунаар уурж байгаа. Тэгээ салын ихсэн салахгүй навширнаа. Үнэхээр навшир шүү. Тэг навшир шүү. Тэг угаасаа навширдیں۔